Сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, би ШТС-ийн бизнесийн удирдлага хүмүүлийн сургуулийн багш, сэтгэл судлалын багш Цагцлан байна. За, өнөөдөр та бүхэнтэйгээ оюутны сэтгэл зүйн одоо зарим асуудал гэсэн энэ сэдвээр товчхон одоо ярилцахаар бэлтгэлээ. Ер нь яг ингээд сургалтын үйл ажиллагааны явцад янз бүрийн одоо асуудлууд гардаг. Тухайлбал хичээлд одоо оюутнууд сонирхолтой оролцож чадахгүй байх. За, мөн одоо сургалт маань өөрө тодорхой үр дүнд хүрч чадахгүй байх те ийм асуудал гардаг. За, тэгэхээр яг энэ одоо сургалтын үйл ажиллагаа үр дүндээ олж юм, үр дүнгүй олж юм гэдэг энэ асуудалд яг багш илүү үүрэгтэй байх уу, оюутан илүү үүрэгтэй байх уу гэсэн энэ асуудал бол зөө ясаараа сөхөгдөж гардаг байгаа. За, тэгэхээр багш нарын хувьд, за, гэж бүх багш биш тийм ээ, зарим багш нарын хувьд ер нь одоогийн оюутнууд ийм болцоо сурах дурггүй, итгэхгүй байдаг. За, даалгавар хийдэггүй, юм ойлгохгүй ч гэдэг юм уу, нэг иймэрхүү. Сурагчдын зүгээс гэтэл яадаг вэ гэхээр багшийн зааж байгаа хичээл тийм ээ, оюутнуудын зүгээс сонирхолгүй байна. Багш хичээлээ одоо сайн зааж чаддгүй ч гэдэг юм уу. Иймэрхүү одоо яриа гарт. Өөрөөрлөл ингээд багш сурагчид уулна хамтраад сургалтын үйл ажиллагаанд оролцох хэрэгтэй байтал зааг үсэх ийм асуудал болвол практик дээр цөөнгүү гардаг. За, тэгэхээр энэ асуултыг нэг цөөн хүнээс одоо асууж өгсөн. Сургалт үр дүнгүй байх нь ер нь яг хиний буруу юм бэ гэдэг. За, энэ дээр бол ингээд багш нар хамрагдсан. За, хамрагдсан багш нарын маань яг тал нь одоо багшийн үйл ажиллагаанаас болоод ингээд сургалт үр дүн болдгоо юм одоо зааж сургаж чадахгүй байх юм уу яг тохиолдно гэж үзсэн болвол багш сурагч аль аль талд нь байгаа гэдэг 50% нь хариулсан байна. За, тэгэхээр ер нь ингээд одоо багшлах үйл ажиллагааны явцад нэлээ яригдтай нэг загвар болвол эмпатик загвар буюу суралцагчийг одоо мэдэрч ойлгох гэсэн энэ одоо загвар нэлээ одоо яригдчихэв. За, энэ эмпати гэдэг үг маань ямар утгатай вэ гэхээр нэг дотор нь орсон юм шиг одоо мэдэрч ойлгох энэ чадварыг. Жишээлбэл бид нар кино үзэж хагаад уйлж болно. Эсвэл сайхан төгсгөлтэй кино үзээд ингээд сэтгэл ханаад тийм ээ их одоо аз жаргалтай бас байж болно. Тэгэхээр энэ юу гэхээр яг тухайн хүний оронд өөрийгөө одоо байгаагаар мэдэрч ойлгох энэ чадварыг эмпати гэж нэрлэдэг. За, тэгэхээр энэ багшлах үйл ажиллагаанд энэ эмпати хандлага ямар одоо үүрэгтэй орж ирж байна вэ гэхээр ер нь яг хичээлийн одоо агуулгыг төлөвлөжтэй хичээлээ заахаас өмнө суралцагчтай одоо судлах те мэдэрч ойлгохоос эхэлдэг гэсэн энэ санааг хэлж байна. Тэгэхээр жишээ нь одоо яг миний заах зүйлээ те энэ хүмүүсийн одоо амьдралд ямар хэрэг болох вэ? За, би өөрийнхөө заах хичээлд хэрвээ суухаар бол надад сонирхолтой байж чадгүй. Хичээл заасны дараа энэ одоо заасан хичээл маань өөрөө үр өгөөжтэй байж чадхгүй гэж одоо асууж эхлэх энэ хандлага багшлах үйл ажиллагаанд их чухал шүү гэсэн юм санаагаар хэлж байна. За, тэгэхээр энэ дээр эхлээд бид нар хичээл заахаас өмнө оюутнаа одоо судлах шаардлагатай бол. За, тэгэхээр энэ дээр манай ШТС-ийн бизнесийн удирдлага хүмүүнлэгийн сургуулийн дэрэгт одоо сэтгэл зүйн төв байна. За, мөн одоо манай багш нар хамтраад хит хитэн одоо судалгаа хийж байсан. За, тэгэхээр оюутнд яг тохиолддог ямар одоо асуудлууд байдаг вэ? За, тэгэхээр ер нь ингээ оюутнуудын 45.5% нь ингээд ямар нэг хэмжээгээр одоо стресстэй байдаг. За, эннээс гадна одоо яг ямар одоо асуудлууд их тулгамдж байна вэ гэхээр эрэгтэй эмэгтэй оюутнуудын хувьд энэ хэрцэнгүй одоо ялгаатай байдаг юм байна. За, оюутнуудын хувьд эмэгтэй оюутнуудын хувьд санаа зовох, түгших, сэтгэлээр унах, ганцаардах гэдэг юм сэтгэл хөдлөлтөд холбоотой асуудлууд голчлон одоо зовоож байгаа бол эрэгтэй оюутнуудын хувьд олонний өмнө гарахаас айх, өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлэхээс айх ч гэдэг юм тийм үү? Харилцаатай холбоотой энэ одоо юм санаа зовдог гэсэн судалгааны үр дүн байна. За, энэс гадна мөн одоо багш нарын хамтарч хийсэн судалгаагаар оюутнуудын хувьд ингээд сэтгэлийн хөдөлгөөний одоо ачаалл их
дасан зохицох чадвар сул. За тэгээд өөр шудрах одоо биш зүйл их мэдрэмтгий гэдэг юм уу тийм ээ. За мөн одоо амархан ядарч сулддаг гихчлэн одоо ийм сэтгэл зүйн асуудлууд бол нэгэн төгөөм хэлж ирсэн. За энээс гадна яг нь ер нь ингээд бидний одоо харилцаж байгаа тийм ээ хичээл заагаад байгаа энэ одоо хүмүүсийн цаана ямар асуудлууд байж болох вэ? Ямар ялгаа байж болох вэ гэдэг одоо харуулж гэж хэж байгаа. За тэгэхээр оюутнуудын суралцах хэв маяг бас ялгаатай байдаг. Бид нар ингээд нэг арга барилаар одоо заахаар бүгд яг адилхан одоо сурна гэсэн боломж бол бага байдаг. Зарим хүмүүсийн хувьд бол ганцаараа бие даагаа судлах нь амар байна. Зарим хүмүүсийн хувьд хүмүүстэй хамтарч ажиллах нь илүү амар. Зарим хүмүүс одоо харсан зүйлээ илүү сайн тогтоо. Зарим нь сонссноо тийм ээ. За зарим нь болохоор логик одоо зүг тогтлыг нь ойлгочвол илүү сайн одоо суралцсан гэхдээ ингээд юм аягаар бол ялгаатай. За энээс гадна мөн одоо бидний оюутан байх үе одоогийн оюутнуудын зүг бол яа одоо ялгаатай байдаг. Тэгээ энэ талбартаар яг энэ зэт үеийнхний одоо хэрхэн сурах вэ гэсэн судалгааны ажлууд нэгэн хийгдэж байна. За зэт үеийнхний хувьд нүг өгүүлбэр гэхээсээ илүү зураг, тоо, тэмдэгт, график байдлаар одоо төрсөн зүйлийг илүү одоо амархан үлээж авдаг. За стандарт хэвшмэл нэг хэв маягийн одоо мэдээлэл дургүй. За мөн одоо хит ширүүн хатуу дарамттай юм харилцааг хүлээн авах чадвар сул гихчлэн ийм судалгаанууд бол олонсод дэ хийгдэж байна. За тэгэхээр яг энэ сургах одоо арга барилаач гэсэн оюутнуудад тэгээ оюутнуудын нөгөө ялгаатай байдлыг харгалзах за олон одоо мэдээлэл хүлээж авах тийм ээ энэ онцлог байдал тулгуурлах байдлаар хичээлийн агуулгыг өөр өөр одоо хөргөж болно. За тэгэхээр дүгнэж хэлэхэд оюутнууд зан аашийн хувьд, танин мэдхүү, гүйсийн хувьд, сэтгэл хөдлөл, харилцааны хувьд бол ялгаатай байгаа бөгөөд энэ одоо цаг үеэ дагаад өөрчлөгдөж байна. Тэгэхээр сургалтын үйл ажиллагааг амжилттай хөтлөн явуулахын тулд оюутнуудыг судлах, ажиглах, ойлгох шаардлагатай байна. За тэгээд эцэст нь дүгнэж хэлэхэд одоогийн оюутнууд бол яг ингээд сэтгэл зүйн хувьд тийм ээ бидний оюутан байх үедээ харьцуулахад одоо илүү өөр болсон. За тэгээд танин мэдхүү үйл ажиллагааны үед өөр хоорондоо одоо ялгаатаас гадна зан ааш за сэтгэл зүйн үед одоо ихээхэн ялгаатай болсон. Ийм учраас оюутнуудын одоо энэ сэтгэл зүйн ялгаатай байдлыг ажиглаж анхаарч судалж байгаа юм бол сургалтын үйл ажиллагааг илүү одоо амжилттай төлөвлөх зохион байгуулах боломжтой юм аа. За анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.